Чилэдэг байсан та. Зураг ёо жаахан унтаад яа. Энэ дээр гутлаа тайлан хэвтсэн. Цаад бол чинь чилэр нэхийг юу гэдэг байсан бол? Юу гэж бодож байна та нар? Ядраад. Энэ бол нэлээн бүдгэрч байгаа зураг байна те. Тэр энэ хадны зураг бол нэлээн бүдгэрч байгаа. Толгой хэсэг нь бол бэл нь бол тод харагдаж байгаа. Холоос тод харагдаж байна уу? Байх шиг байна. Амьтан болон байна. Манай говь Алтай энэ говийн уулсаар болохоор энэ нөгөө хадны юм аймаар харалцсан. Аха. Сэлдээд. Аха. Гэхдээ ер нь бол ингээ төв хошин талаар бол нөгөө хадны бараг ингээ уйдсан байхгүй юу. Нөгөө ангийн улирал мулирлын өмнө байгалиас нөгөө аз маз бороо хур мур тий. Аа тийм хүсч. Энэ хоёр бол нэлээн бүдгэрсэн байна тий. Та хоёрын наадлыг харж байна охтуудаа. Наадлыг хардаа. Харсан шүү дээ. Аа за. Тэгээ энэ бол Жуулчдыг бүр тараад. Энэ яг юу юм бэ? Яс юм уу? Хүмүүс ингээд хөтөлцсөн. Яс. Аа. А сүүх тэрэг юм уу? Тэр. Энэ хоёр том хоёр хүн байгаа. Аа за. Магадгүй энэ нар сар ч хийж магадгүй. Тэгээ хүмүүс тууцсан байгаа юм уу? Хоорондоо хөтөлцөөд байгаа юм шүү. Эд нар чинь ингээд нэг нэгнээс ингээд барьсан. Хөлний юм гэж. Тэгээ энэ чэнэс нь янгэр ёо тэнэгүүдээ хаднаас буу. Тэгээ энэ толгойг нь анзаарч байна уу? Анзаарч Толгой нь ямар байна? Салхинд хийсэж байна. Үс Үс нь хийсээд байгаа юм уу? Үс нь юм шүү. Тэгээ ээж бол энийг хараад эмэгтэй хүн гэж шууд хэлж байгаа байхгүй. Аа. Тэгээ судлаач нар бас энийг эмэгтэйчүүд гэж хэлээд байгаа. Оо Тэгээд бид та нар байгаа байхгүй. бид нар юм шүү. Тонжоогийн Тийм би эднэрийг хөөгөө явж байгаа. Тэгээ нөгөө 32 гүнт дээр иймэрхүү дүрслэл байдаг байхгүй гараас яг гэхдээ толгойн дүрс нь бол адилхан биш. Өөр ийм үстэй биш. Бид нар гэхдээ ингээ хажуу талаасаа байгаас тий ингэж мэгцээ. Ингэж бүжиглэдэг овог аймгаараа юмыг тэмдэглэж ингэж бүждэг байсан. Уламжлал бол их эртний чулуун цэцгийн үеэс байж одоо хүртэл Энэ доогуур бас байна. Энд бас ингээд энэ минь хараа ингээд. Ааха. Энэ ингээ гол урсж байгаа. Айгүй. Пүүжээгийн биш ярьж байгаа юмнууд бүгд л бичигдэж байгаа шүү. Тэгээ энэ Хөө энэ доотлоо анааш юм. За худлаа ярьсан шүү. Гол урсж ийн гэсэн чи анааш. За худлаа ярьсан яваа. Би худлаа ярьсан. Энэ хүний бол яг хүн шиг харагдаж байгаа л да. Хүн гэхдээ. Гэхдээ бас нөгөө бас тамга байж магадгүй. Аа тийм тий. Тамга дүрсэлж эхэлсэн дээрээс. Тэгээ ингээд онг гэдэг байгаа байхгүй энийг. Үлийн бөөр Чингис хааны тамга. Тэгээ Чингис хаан одоо бидний очих тэр нөгөө гол мод хоёроос бас нөгөө дагуул буушлаас хүүхдийн Та нар шагайн дээр нүдээ ингээд хардаа гэж мэ шал өөр харчаас тий. Манайх. Энэ бол яалчгүй янгир байна тий манайхаа. Манайх өвлждгийг. Тавина. За ойлголоо. Энэ янгир гэхдээ бас арай өөрөөр дүрсэлсэн байгаа юм га. Энэ хоёр цэвэртэй юм шиг. Хоёр эвэртэй. Ганцхан эвэртэй юм уу тий? Ганцхан талаас нь дүрсэлсэн байдаг. Аа Сонин. Гоё юм аа. Яг морь унаа явж шүү. Энэ баг та юм шүү. <laughs> Энэ гэхдээ энэ хулцнууд нь нэлээд унтсан байгаа. Энэ дээр зургнууд байсан байх магадлалтай байна. Тэгээ энэ бас нөгөө л эмэгтэй хүний их Тийм байна. Эхнэр хүний үс шиг тий хүний үс шиг яг. Харагдаж шин. Энэ болохоор үнэг юм шиг. Гэхдээ би сайн мэдэхгүй байна л да. Зүгээр холоос ингээд камераар харангуут надад болохоор үнэг юм шиг харагдаад байна. Нөө мэргэжлийн хүмүүс нь бол илүү гоё тайлж уншдаг л ах л та. шүү дээ. Энэ яг юу вэ? Энэ Янгир юм шүү. Янгир хуу юм байна. Ер нь тэгснээ би энэ хөдлөн ч юм. Тийм ээ. Тэгээд Эсвэл янгир шиг. Чи бас хоёр эвэртэйгээр нь дүрсэлсэн. Тийм ээ тий. Байна. Миний мэдэхээр бол ихэнхдээ дандаа ганцхан хажуу талаас нь ингээ харчихсан байдаг байхгүй. Гоё юм аа. Гоё. За Пүүжээ тайлбарлана. Энэ зургийг зурсан хүний яс мөн үү? Би энэ удаа энэ ярмаар байна. За манай үндсэн археологч ярихаас татгалзлаа. Энэ бүр энийг юу гэсэн бэ? Буга гэсэн үү? Буга шиг л. Бууг үлээ буу. Муухай зөрүү. Наа чи морь штэ гэж. А янгир чи жинхэнэ энд байна даа. Энэ бол нээрээ жинхэнэ янгир шүү. Ядаргаа. Бүгдийг янгир гэдэг те. Oh yes. Жинхэнэ янгир. Үу тэр бүр янз юм шүү. Дээл нь яг ийм босоо. Тийм ээ тий. За ингээд Камеран дээр. Тэр цаана нь нум сумтай харагдаж байгаа хүн байна. Тэр дээр үү? Тийм. Дээр байгаа хүн нэг ингэчихсэн нэг сонин юм. Тийм байна тий. Ер нь бол нүднээс илүү камераар харахаар илүү гоё харагддаг Бараг юм ээ. ингээд байгаа юм шүү. Ингээд байгаа юм. Тархаваас. Хөл нь ингээл туурай нь ингээд хөлөмч. Сүүл нь салхинд намирч мамираад. Энэ арын энэ янгир ямар гоё юм тий. Бүр хоёр аймар эвэртэй. Тэгээд энэ доор байгаа энийг харж байна уу та хэд? Энэ хардаа хүн энэ бараг хүн юм биш үү цамцтай. Харин тий наа чи хүн. Наа чи ингэж бас тий. Зарим нь ингэсэн. Хүн байгаа даа байхгүй. Харин тийм байна. Наадах туурайд байгаа юм. 2 3. Нэг нь ингэсэн нөгөөх нь За тгийг шин. Зүгээр 51 чинь камеранд тийг орч байлаа. Чи аль нь ингэж юм бэ? Наа чи гурвуулаа байгаа шүү дээ. За окей. За бид гурвыг бичээд гурав. тэгвэл мэ. Яана гинэ? Бид хүн яаж байгаа? А энэ нэг нь Бичлэг явж та та ингэх юм бэ? За. Яг наад гурваа яг дуурайн шүү. Би ингэнэ. Би доош ингэнэ. За би яана гинэ? Нэг гар нь дээшээ, нэг гар нь доош ингэнэ. За бид гурав сууцах юм. Таных нэг нь гар нь дээшээ, нэг гар нь Ингэх юм уу? Ингэн дээр жоохон ингэж галцаа. Би яг тэр цаана ингэж явах. За би болохоор доошоо. Би энэ юм уу? Йоо энийх ямар тэнэг поз нөгөө нэг Ингээ галцсан хүн шиг. зурагнаас янз холдчихлоо. Ингээд би та бүхэндээ энийг харж гин үү? Та хоёр энийг харсан юм уу? Охтуудаа. Очоод гоё ээлжид би баримт киногоо хийн штэ. Би баримт кино хийнэ. Би кино хийгээ явж дугаа гэж. Чиний солиор л ороод байгаа шүү. Таны хийгээр шээл хий заа. Хараа энэ миний кинонд оролцоод байгаа солиотой эмэгтэй тэр байна. Кино хийж дугаа. За эндээс буга олох уралдаан явна. Буга байгаа гэсэн шүү охтуудаа. Хөөрхий байгаа амьтдаа л харсан юмаа л хүнд болох юм баг тий. Зураач ч гэсэн бас харсан юм хязгаартай л байдаг тий. Жишээлбэл энэ зураг мургийг нөгөө талаас нь харж А энд хараа наа чинь хосууд нь шүү дээ. Харж байна уу? Тэр энэ хосууд юм шиг шүү дээ. Энэ энийг харж байна уу? Харсан л та. Хосууд гэж харсан шүү дээ. Би энэ хоёрыг эрэгтэй эмэгтэй хоёр хүн гэж хараад байна. Үгүй юу? За тэгэнгүүт Энэ дээр байгаа юмыг нөгөө талаас нь харж ирсэн байгаа. Ингэж. Тийм байна тий. Тэр чинь ерөнхийдөө аягүй бүдгэрч байгаа юм байна. Тэгэхээр аймар олон жил. Энэ хадных нь хаг маг нь бас яа гэдэг ах тий. За тэн дээр нэг янгир байх шиг байна. Энэ жижигхэн харагдаж байна. Тийм л. Тэр дээр нэг Худлаа ганцаараа олцсон уу? Ганцаараа хоол идэхээ түрүүлээ гүүгээ. За одоохоо очлоо. За чи хоол идэхээ ганцаараа түрүүлсэн гүйцэн. За тэнд бас нэг зураг байна. Би өнөөдөр зүгээр өөрөө саналаараа агаараар хооллоё. Би л юм идэн шүү ядаргаа. Би агаар магаараар хоолно гэж ерөөсөө хэлээгүй.. Агаараар хооллосон хүмүүс чинь хав хар л хийдэг юм багч бол. Одоо энэ хадны бүтэц юм байна да. Үлгэрээ юу вэ гэдэг нь энэ бараг гэрийнхээ Энэ бол бас л морины нэг өөр дүрслэл. За, энэ дээр нэг дүрс байна. Энэ гэхдээ юуг нь би сайн ойлгохгүй байна. Найман хөлтэй морь байна. Найман хөлтэй морь байхгүй. Тэр үед найман хөлтэй морь амьдарч исэн юм болов уу? Энэ бүр яг дөрвөн хөлөөр ингээд сууж ирэх. Энэ бас л өөр дүрс, содон дүрслэл биш үү? Энэ болохоор ер нь янгир аягүй их зурдаг гэсэн. Тэр энэ янгиртай гэсэн үг үү? Байх шүү дээ. Зү. Тэгээ гол нь эдгээр чинь нөгөө ангийнхан гол юм янгир мах байсан болохоор тийм. А, энэ юм уу? Тий. Хос морь шүү дээ. Нөгөө нэг тахи доор байсан тахинаас өөр байгаа зү. Үгүй, энэ чинь арын сүүлэн дээр дөрвөн хөлтэй голынх нь нөгөө юу юм биш үү? Боож байгаа юм биш үү? Тэгээ хоёр чихнэх нь унжсан. Аха. Nice. Буга байгаа гэсэн дээ. Гоё буга. Буутай ч гэсэн дээ. За, энэ ингээ хос морь байна. Энэ хоёр би. Тэр юм шүү. Аль тэр. За, энэ бол янгир байна. Тэр дээд талын энийг би юуг нь ойлгохгүй байна л да. Аа, за жаараа янгир ах шиг байна. Тал тал руу харсан л янгирнууд л хараа. Бидний мэддэг нь янгир юм болоо. Энэ нэг бөөрөнхий юм нь одоо юу юм болоо? Нөгөө тамга гэсэн шүү дээ. Энэ тамган дээр янгир байгаа гэсэн үг юм уу? Тэгээд тэр Үгүй наад хоёрыг гаргач. Аймар гоё. Энэ хадаа энэ бараг Энд бас зураг байна. Гэтэ энэ ер нь битүү зураг байж байгаад тэгээд ер нь бол ингээд баларч алга болоод үлдчихэж байгаа нэг юм шиг байна л да. Энэ харж байна уу? Тэгэхээр гайхамшигт. Тэр бүр яадаг янгир вэ? Аймар том хосууд юм шиг байна. Тэр доор нь байгаа ишг нь гэж манай судлаач Пүүжээ хэлж байна. Тэнд мэр Тэгээд судлаачлаад нэг л ханаж байгаа гэдээс. Пүүжээ судлаач болоод нэг ч хоноогүй сте. Тэр хай хай нэлээд удаан ярьж мэднэ. Май чи асаагаад За, ингээд бас энэ бол яг нэг гоё байгалийн арт галерей шиг юм шиг тий. Харин тийм байна. Тэгээд энийг вау. Энэ координатыг тэмдэглэж аваад дараа нь ирвэл гоё юм ээ таниач. Тийм байна. Тэр мөрийг яаж тэмдэглэдэг? Apple Map руу орохоор тэгэл координат нь гарч ирэнгүүт mark my location. Чи тэрэндээ сайнараа тэмдэглээрэй. Бараг ингээд ингээд За, энийг манай хоёр археологч аймар секси янгир байна гэнэ. Харъя та. Нээрээ секси ч юм уу? Аймар хотоодсон биш тий. Тэр гэц мэцээ татаад өгзөг нь хайж. Тэр наашаа ингэж ингээд намжиртаад харсан юм шиг бараг. Гоё маа. Буга нь хэдүүлээ олсонгүй тий. За, энэ доороос одоо тэндээс авхуулаад Мах л бол мах гэдэнс. ингээд битүү хадны зураг юм байна. Тийш юм яахгүй гэсэн байхгүй. Би тэг. Тийм бэ тий. Нөгөөх нь буруу харуулаад зурчихсан юм байна тий. Тэгэхээр энэ хоёр хүн зурсан бол таарч штэ. Нэг нь нөгөө талд нь суугаад, нэг нь наад талд нь суугаад. Чи энд, би энд. Аа. Гээл зурчихсан юм ээ. Канвагаа хоёр хувааж байгаа. Үлэг гүрвэлээ хараа та. Энэ хараач ийм аймар. Том толгой тэгснээ ийм биетэй, тэгээд энэ нь ийм ийм сүүлийн хараач ийм ийм. Аль нь алийг хөхүүлж ийн гэсэн бэ тэгээд? Энэ үлэг гүрвэл энийг хөхүүлж шít. Энэ Аа, тийм биш тий. Наач бол морь юм шиг байна тий. Энд эзэн нь энэ морины эзэн энэ ингээд Тийм унтдаггүй Тийм байна. Тэр дээдлэх үхэр юм болов уу? Гэхдээ нуруу нь айгу бөгтөр байгаа шүү дээ. Аймар ийм үхэр гэж. Бөгтөр амьтан. Тэгснээ ийм том чихтэй, ийм толгойтой. Тэгээ ингээд эсвэл юу байж сүүл нь ийм нөгөө нэг бүхэн гээд амьтан байдаг шүү дээ. А за. Гэтэ бүхэн ийм Бүхэн бүр ийм бөгтөр биш. Наа чи яг нэг үлэг гүрвэл шиг өвсөн тэжээл үлэг гүрвэл шиг харагдаж байна. Энийг би зурсан шүү. Миний өмнөх үе. Эсвэл яг хуу Мөр байхгүй. Энэ бэрх. Энэ бүр янзын хийсэн биш тий. Энэ араа дурангийнхан гэр нь. Энэ өнгө оруулсан биш тий. Энэ ч мөр байхгүй ингэж хар. А, ингэж харах хэрэгтэй юм уу тий? А, энэ дөрвөн бэрх юм уу? Тий. А, бас бэлэгдэлтэй юм биш. Тэгэлгүй яах вэ? Жоо жоо. А, янзын хийсэн байна. Би ёстой ийм би түрүүний тэндээс таны юуг харчаад, дуранг харчаад, үгүй энэ мөрвчиж харчингуутаа нөгөө ийм том том юутай юм байна. Шагаа гэж ерөөсөө бодсонгүй. Сүлжсэн сур юм. Тийм, сур юм байна гэж ойлгосон чинь. Ингэж сэтгэж хийсэн байна.